Сайн байна уу? Намайг Солонгосын барилгын технологийн институтийн Ким Син Хён гэдэг. Өнөөдөр би та бүхэнд Солонгосын цахим засаглал болон ухаалаг авто тээврийн удирдлагын системийн талаар танилцуулахаар бэлтгэлээ. Миний илтгэл Солонгосын цахим засаглалын түүх, одоогийн замын удирдлагатай холбоотой асуудал, системийн тухай танилцуулах ба мөн Монголын талаас анхаарал хандуулад байгаа замын ачааллыг хэрхэн хянах талаар ярих болно. Цахим засаг гэдэг нь төрөөс хамаардаг мэдлэг мэдээллийг цахимаар дамжуулж системтэйгээр иргэдэд хүргэх үйлчилгээг хэлдэг. Энэ нь иргэд илүү түргэн шуурхай төрийн үйлчилгээ авах боломжтой болох юм а. Бүгд найрамдах Солонгос улсын цахим засаг нь олон улсын цахим засаглалын системүүд дундаас 4 жил дараалж 1-р байранд орж чадсан байна. Солонгос улсын цахим засаглалын түүх 1967 оноос эхлэлтэй. Тухайн жил тооллогын статистикийн ажлыг хийх зорилгоор IBM-ийг анх нэвтрүүлсэн бөгөөд үүний дараа үндэсний түлхүүр компьютерийн сүлжээний төлөвлөгөөг дараалан хийж, улмаар төрийн байгууллагуудыг холбосон мэдээллийн сүлжээг байгуулсан. 1998 онд цахим засаглал гэх нэрэнд тохирсон бодит бодлогыг хэрэгжүүлж эхэлсэн ба энэ үеэс жинхэнэ утгаараа цахим засаглал хөгжиж эхэлсэн гэж хэлж болно. Хоёрдугаар шатанд Солонгос улс хөгжингүй орнуудын төрийн үйлчилгээг нэвтрүүлэх зорилгоор G4C цахим төрийн үйлчилгээг нэвтрүүлсэн ба 2005 онд өндөр хурдны үндэсний сүлжээг байгуулж дуусгасан байна. 2013 оноос өнөөг хүртэл бид илүү ухаалаг төрийн үйлчилгээг нэвтрүүлэх бодлогоо бэхжүүлж, олон нийтэд төрийн үйлчилгээний талаарх олон төрлийн мэдээллийг хялбархан олж авах боломжийг бүрдүүлэхээр ажиллаж байна. Энэ ажлын хүрээнд Солонгосын цахим засаглалын үндэс суурийг холбосон олон төрлийн бодлого зохицуултыг хэрэгжүүлээд байна. Өнөөдөр би замын удирдлагатай холбоотой Солонгосын туршлага хийсэн ажлын талаар танилцуулахаар бэлтгэлээ. Солонгосын автозамууд маш хурдтай өргөжин тэлсээр ирсэн бөгөөд одоо байгаа автозамын сүлжээ нь мууж хот суйрангууд руу маш хялбархан явхаар бүтээгдсэн гэж хэлж болно. Өмнө нь автозам шинээр байгуулахад чиглэсэн бодлого хэрэгжүүлдэг байсан бол сүүлийн үед одоо байгаа автозамын ашиглалт зохион байгуулалтыг сайжруулахад чиглэсэн бодлого хэрэгжүүлж байна. Солонгосын автозамыг байршил болон зориулалтаас нь хамааруулж хурдны зам, ерөнхий зам, хотуудыг холбосон зам зэргээр 8 ангилдаг. Ялангуяа улсын чанартай хурдны болон ерөнхий автозамууд хамгийн чухал ба хамрах хүрээ нь 17% боловч улсаас хамгийн анхаарал хандуулан эрчимтэй зохион байгуулалтаар хяндаг замууд юм. Мөн автозамын чухал үзүүлэлтүүд болох хуучилт, гүүр, хонгил, замын налуу зэрэг статистик тоо баримтыг эрчимтэй цахимжуулсан болно. Автозам ашиглалтай холбоотой Солонгос улсад тулгарсан асуудлуудыг доор дурдж болно. Автозамын байгууламжууд эрчимтэй хуучирч байгаа учраас урьдчилан авах арга хэмжээг зохицуулсан бодлого зохицуултаас гадна шаардлагатай хөрөнгө оруулалт, ашиглалтын зардлыг тусгасан бодлого боловсруулж байгаа юм. Автозам ашиглалттай холбоотой Солонгос улсад тулгарсан асуудлуудыг доор дурдж болно. Автозамын байгууламжууд эрчимтэй хуучирч байгаа учраас дэлхийн дулаарлаас болж уур амьсгалын өөрчлөлтийн асуудал олонний анхаарлыг татаад байна. Солонгос улсад уур амьсгалын өөрчлөлтөөс болж гинтийн байгалийн гамшиг ойрхон давтамжтай тохиолддог боллоо. Зуны улиралд огцом халснаас болж замын хүчилд эвдрэх, их хэмжээний үер усны аюул, ойн түмрээс үүдсэн гамшиг нүүрлж байна. Мөн өвлийн улиралд зам мөцтснөөс болж иргэдэд эрүүл мэнд, эд материалын хохирол олноор учрах болсон. Солонгос улс цаашид ийм төрлийн аюул гамшигаас сэргийлэх урьдчилсан арга хэмжээг автозам дээр хэрхэн хэрэгжүүлэх талаар бодлого боловсруулж, судалгаа хийх тал дээр анхааран ажиллаж байна. Автозамаар машинууд явдаг учраас маш олон төрлийн замын шугам тэмдэглэгээ бий. Харин эдгээр замын тэмдэглэгээ шугамнууд цаг уурын нөхцлөөс хамаарч бүдгэрч байгаа юм.
Солонгосын иргэд замын шугам тэмдэглэгээ харагдахгүй болж буй асуудалд маш ихээр санаа зовдөг. Мөн ирээдүйд жолоочгүй машинууд зам дээр гарч ирэхэд замын шугам тэмдэглэгээ маш чухал байх юм. Тиймээс энэ асуудалд нилээдгүй анхаарал хандуулж байна. Замын хажуугийн газрыг үр ашигтай ашиглах тал дээр мөн улсаас эрчимтэй анхаарч байна. Хотуудын хувьд газар дээр хангалттай автозам баригдсан учраас илүү газар доогуур зам барих тал дээр анхаарч ихэсэн нь иргэд болон төрийн бодлого зохицуулалтын хувьд хуваагдмал байдал. Ер нь цаашид автозамын дэд бүтэц орчин одоо байгаагаас нилээд өөрчлөгдөнө гэж таамаглаж байна. Жолоочгүй машин, нүүрс төрөгч бууруулах бодлогын нөлөөгөөр ус төрөгч болон цахилгаанаар явдаг машинууд олшрох болно. Энэ төрлийн машинуудад зориулсан технологиг хэрхэн нэвтрүүлэх нь Солонгос улсын хувьд замын байгууламж, ашиглалт, удирдлагыг дэмжсэн үйлчилгээг эртнээс нэвтрүүлээд байна. Эдгээр системүүдийн нэгдсэн зорилго нь автозамын байгууламжуудыг системтэйгээр удирдах, шинжлэх ухааны үндэслэлтэйгээр замын ашиглалт, үйлчилгээг иргэдэд хүргэхэд оршиж байна. Автозамын байгууламж гэдэгт засмал замын хуучилт, замын ул болон далан, гүүр, хонгил, замын тэмдэглэгээнүүд орох ба замын ашиглалт гэдэгт замын хөдөлгөөний ачаалал, хүн амын тоо, цас цэвэрлэх, мэдээллийн түргэн шуурхай дамжуулалт зэрэг асуудлууд багтдаг. Харин одоо систем тус бүрээр нь дэлгэрэнгүй танилцуулъя. Автозамын удирдлагын систем нь судалгаа, шинжилгээ, статистик, эргэлдэлд үйлчлэх зэрэг хэсгүүдээс бүрддэг. Систем тус бүр өөрийн гэсэн онцлогтой ба бүхэлдээ автозамын нөхцөл байдлыг харж болох тусдаа портал системтэй байдаг. Автозамын удирдлагын систем нь замын хүчилтийн асуудлыг 1987 оноос эхэлсэн ба үүнээс хойш зориулалтаас хамаарсан тус тусын системүүдийг хөгжүүлж улмаар 10 жил хоримтлагдсан мэдээллийг цахимжуулан хадгалаад байгаа юм. Системүүдээр дамжуулж цуглуулсан статистик тоо баримтууд нь төрөөс бодлогын баримт бичиг боловсруулах, санхүүжилтэд төсвөлөхөд чухал баримт болж ашиглагдаж байна. Хэдий ийм олон ажлууд хийгдсэн байгаа ч Солонгосын автозамын удирдлагын систем хамгийн төгс гэсэн үг биш юм а. Солонгосын автозамын удирдлагын систем нь зөвхөн улсын чанартай хурдны болон ерөнхий замуудын талаар мэдээлэл төвлөрсөн байгаа нь бусад салбар замуудын талаар мэдээлэл хангалтгүй байгаа гэсэн үг юм. Мөн дата мэдээллийн стандартчлалыг тодорхой болгох шаардлагатай байна. Замын мэдээлэл цуглуулах аргачлал нь харьцангуй хуучин хэм маягтай байгаа учраас сүүлийн үеийн технологи ашиглан илүү эрчимтэй мэдээлэл цуглуулах арга зам боловсруулах, замын мэдээлэл цуглуулах аргачлал нь харьцангуй хуучин хэм маягтай байгаа учраас сүүлийн үеийн технологи ашиглаж илүү эрчимтэй мэдээлэл цуглуулах, арга зам боловсруулах, цуглуулсан мэдээлэл хэрхэн ашиглах талаар бодлогын бичиг баримттай уялдуулах ажлыг сайжруулах зэрэг асуудлууд нь Солонгос улсын хувьд шийдвэрлэх шаардлагатай асуудал болоод байна. Миний ажилдаг Солонгосын барилгын технологийн институт нь тус улсын автозамын удирдлагын бодлогын асуудлыг хариуцаж байгаа улсын байгууллага юм. Бид илүү үр дүнтэй дэмжлэг үзүүлэх мэргэжлийн хэлтэс ажиллаж байгаа бөгөөд үүгээрээ дамжуулж төрийн бодлого, техникийн дэмжлэг, нийгмийн асуудлыг шийдвэрлэх, жижиг дунд үйлдвэрлэл болон хөгжиж байгаа орнуудыг дэмжих бодлогыг хэрэгжүүлж байна. Одооноос замын менежментийн систем бүрийг илүү наривчлан тайлбарлах болно. PMS бол засмал замын хүчилтийг хянах зориулалттай систем. PMC-гийн баг нь Хуучилтын үзлэг хийх зориулалттай тусгай зориулалтын автомашинтай бөгөөд жил бүр тодорхой хэсэгт замын хуучилт шалгах, үнэлэх замаар автозамын хуучилтын оновчтой нөхцөлийг бүрдүүлэхээр ажиллаж байна. Бүгд найрамдах Солонгос улсын засгийн газар
PMS-ийн судалгааны үр дүнд үндэслэн замын хужилтын засвар үйлчилгээний төсвийн хөрөнгө оруулалтыг төлөвлөн хийж, цуврал процессыг тусдаа мэдээллийн системд хадгалж, мэдээллийг хүссэн үедээ хаанч үзэх боломжтой болгосон байдаг. Дараагийн танилцуулах систем нь замын ул даланг хянах систем юм. Та бүхний мэдэж байгаагаар уулархаг нутгаар зам дайрч өнгөрөхөд замын хажуугийн ул далан маш чухал байдаг учраас замын налуу гарцаагүй хянах шаардлагатай. Монголд замын ул болон далан налуу их байдаг талаар сонссон. Би Монгол улсын нутаг дэвсгэрийн ихэнхийг тал, хээр, говь эзэлдэг гэж ойлгож байсан юм. Замын ул болон далан ил гарснаар цаг хугацааны явцад нурах хандлагатай байдаг замын бүтэц юм. CSMS-ийн баг нь улсын чанартай ерөнхий замын бүх далан, замын ул, налуугийн талаар мэдээллийн санг бүрдүүлж, эрсдлийн түвшний дагуу дистаралал тайгаар арчилж байна. Нэмж хэлэхэд энэ талын асуудлыг хянах зорилгоор IoT мониторингийг нэвтрүүлээд байна. Гүүрний менежментийн систем нь өндөр хурдны улсын чанартай автозам, тодорхой стандарт бүхий гүүрүүдийн ашиглалтын ажлыг хяндаг. Солонгос улс гүүр болон бусад чухал дэд бүтцийн талаар тусдаа дэд замын байгууламжийн менежментийн хуультай. Үүгээр дамжуулж тогтмол хийсэн шалгалтын үр дүнг мэдээллийн санд оруулдаг бөгөөд ялангуяа газар дээр хийсэн үзлэгийн үр дүнг офис дээр шууд шалгаж үзэх боломж олгох ба хөдөлгөөнт байршилд суурилсан үйлчилгээг нэвтрүүлээд байна. Түнэл хонгилын менежментийн системд та хонгилын үндсэн үзүүлэлтүүд болон байршлын мэдээллийг шалгаж болно. Мөн саяхан бид хонгилын гамшигаас урьдчилан сэргийлэх үнэлгээг хийж, үр дүнд суйрлан хонгил дэх гамшигаас урьдчилан сэргийлэх байгууламжийг нэмж төлөвлөж байна. Замын тэмдэг тэмдэглэгээний төв нь хурдны болон ерөнхий автозамд тэмдэг тэмдэглэгээг суйрлуулдаг байгууллага юм. Замын тэмдэг нь зохих газарт стандартын дагуу харагдахаар суурилсан байх ёстой. Өмнө нь Солонгос улсад замын хөдөлгөөнд оролцогчид нэгдсэн стандартгүй замын тэмдгүүдээс болж асуудалд ордог байсан. Бид навигац ашигладаг 90 үед амьдарч байгаа учраас замын тэмдэг тэмдэглэгээ нь замын чухал байгууламжуудын нэг гэдгийг хүлээн зөвшөөрч, тасралтгүй сайжруулж байна. Замын хөдөлгөөний мэдээллийн системийг Монголын талаас ихээхэн сонирхож байгаа тухай сонссон ба бид үүнийг тусад нь дэлгэрэнгүй тайлбарлана. Замын хажуугийн газар ашиглалтын систем нь энгийн иргэд замын хажуугийн газрыг ашиглахыг хүссэн үед холбогдох ажлуудыг зохицуулдаг систем юм. Хэрвээ та замын хажууд байгууламж болон дэлгүүрүүдийг стандартын дагуу бариагүй бол замын ашиглалтанд сөргөөр нөлөө үзүүлдэг. Солонгос улсын хувьд төрөөс замын хажуугийн газар ашиглах зөвшөөрөл авах шаардлагатай байдаг ба тодорхой ашиглалтын төлбөр төлдөг. Энэхүү үйлчилгээ нь олон нийтэд зориулагдсан тул санал гомдол их гардаг ба татвар ноогдуулах болон бодиттой үнэлгээ хийхэд тус систем зориулагдсан болно. Замын цас цэвэрлэх менежментийн систем нь өвлийн улиралд зам дээр хоримтлагдж байгаа цасыг зайлуулахад шаардлагатай багаж хэрэгсэл, хүн хүч, цас цэвэрлэх материалыг хянах, зохион байгуулах шийдвэр гаргахад ашиглах зорилгоор ажилладаг. 2020 оны өвөл зам мөсцснөөс болж хүний амь эрсдсэн томоохон осол гарсан бөгөөд үүнээс хойш замын мөс илрүүлэх хамгийн сүүлийн үеийн технологиг нэвтрүүлснээр аюултай бүсийн хараа хяналт аажмаар сайжирч байна. Автозам болон засвар үйлчилгээ нь автозамтай холбоотой үндэсний хэмжээний олон төрлийн статистик мэдээллийг цуглуулах зорилготой. Үндэсний статистик бол бодлого боловсруулахад хамгийн чухал суурь болдог гэдгийг та бүгд мэднэ. Энэхүү систем нь улсын хэмжээнд шаардлагатай мэдээллийг цуглуулж харуулдаг бөгөөд шаардлагатай мэдээллийг цуглуулахаар үргэлжлүүлэн хөгжүүлэлт хийж байна.
Шуурхай үйлчилгээний чог үйлчилгээ нь зам дээрх альва асуудал хүндрэлийг мэдээлэх зориулалттай. Өмнө нь зам ашиглаж байгаа хэрэглэгчид ямар нэгэн хүндрэлтэй нөхцөл байдалд орохдоо төрийн байгууллагад очиж мэдээлэхээс өөр аргагүй болдог байсан. Үүнээс болоод төрийн үйлчилгээний ажилчид тухайн мэдээлэл ирүүлсэн иргэний ярианд үндэслэж асуудлыг шийдвэрлэх зэргээр ачаалал ихтэй ажилладаг байлаа. Харин шуурхай үйлчилгээний чог үйлчилгээ нь смарт утас ашиглаж цөөн хідэн цэцийг дарж шууд төрийн үйлчилгээнд хүргэдгээрээ давуу талтай. Мөн зам тээврийн нөхцөл байдлын талаар мэдээлсэн иргэн нь тухайн асуудал хэрхэн шийдвэрлэгдсэн талаар мэдээлэл авах боломжтой. Энэхүү үйлчилгээ нь иргэдэд тулгарч байгаа асуудлыг хүмүүс өөрсдөө мэдээлдэг. Эргээд бусад хүмүүст шууд хүргэдэг үйлчилгээ гэж хэлж болох юм. Автозамтай холбоотой үйл ажиллагаанд газрын зураг зайлшгүй шаардлагатай байдаг. Замын мэдээллийн системд та сонирхож байгаа замынхаа өргөн налуу зэргийг шалгаж, эргэн тойрны талаар мэдээллийг нэг дороос харах боломжтой. Мөн замын зураглал ашиглаж зам дагуу байршсан альва дэд бүтэц, байгууламжийн мэдээлэл авахаас гадна хөрөнгийн удирдлагын талаар шийдвэр гаргахад ашиглах өмнө нь хийгдэж байсан ашиглалтай холбоотой мэдээллийг нэг дороос харах боломжтой. Автозамын дэд бүтцийн хүчин чадлыг хянах үндэсний төв нь автозамын байгууламжуудыг үнэлэх, замын эвдэрлэлийг үнэлэх, жинхэнэ том туршилтын талбай гэж хэлж болно. Одоогийн байдлаар энэхүү төв нь төрөл бүрийн туршилтыг эрчимтэй явуулахаар ажиллаж байна. Тус систем нь замын ашиглалт, үйл ажиллагаатай холбоотой мэдээллийг нэг дороос зэрэг авах боломж олгодог газар гэж хэлж болно. Илүү дэлгэрэнгүй системд нэвтэрч байж харах боломжтой ба автозамын удирдлагын нэгдсэн системээс нийт замын удирдлагатай холбоотой бүхий л мэдээллийг зэрэг харах боломжтой гэдэг нь давуу тал. Бид цаашид ухаалаг цахим автозамын удирдлагыг хэрхэн нэвтрүүлэх талаар бодох хэрэгтэй болоод байна. Жолоочгүй машины эрен үед тохирсон замын цахим менежментийн наривчлсан газрын зураг гаргах, замын менежментийг цаашид аж үйлдвэржүүлэх, 5G холбооны системтэй хослуулан ашиглах, гамшигаас урьдчилан сэргийлэх, улсын хэмжээнд автозамын менежментийн нийт сүлжээг бий болгох зэрэг ажлууд үүнд багтана. Цахим засаглалын 3 дугаар үе шатыг хэрэгжүүлэхэд Солонгосын замын менежментийн талаар авч хэрэгжүүлсэн ажил маш чухал бүрэлдэхүүн хэсэг болдог. Харин одоо Монголын талаас сонирхож байгаа замын ачааллыг хянах системийн талаар танилцуулъя. Замын хөдөлгөөний ачааллыг мэдээлэх систем нь замаар дайран өнгөрч байгаа тээврийн хэрэгслийн тоог, цаг хугацаа, тээврийн хэрэгслийн төрөл, чиглэлээр нь ангилж өгдөг систем юм. Замын хөдөлгөөний ачаалал тодорхойлох нь автозамтай холбоотой бодлого боловсруулахад хамгийн чухал мэдээлэл гэдгийг та бүхэн мэдж байгаа. Өөрөөр хэлбэл, замын хөдөлгөөний ачаалал харьцангуй өндөр байгаа цэгүүдэд хийх ажлуудыг тодорхойлоход гол үүрэгтэй. Энэхүү систем нь замын хөдөлгөөний мэдээлэл цуглуулах, ачаалал хэмжигч зэрэг бүх ажлыг гүйцэтгэдэг бөгөөд шаардлагатай мэдээллийг товхмол хэлбэрээр болон интернетээр дамжуулж нийлүүлж байна. Замын хөдөлгөөний хяналтын систем маш эртний түүхтэй. Солонгосын дайны дараа замын хөдөлгөөний статистик мэдээллийн хэрэгцээ үүснээр энэ салбарын хууль эрхцэн үндэс бүрдэж, замын хөдөлгөөний талаар найдвартай статистик мэдээллээр хангах зорилготой ажиллаж байна. Хөдөлгөөний ачааллын талаар мэдээллийг автозам, тээвэр, хүрээлэн байгаа орчинтой холбоотой бодлого боловсруулахад идэвхтэй ашиглаж байна. Замын хөдөлгөөний мэдээллийн систем нь олон жилийн түүх үргэлжлэн хөгжсөөр байна. 1985 онд замын хөдөлгөөний тогтмол ачаалал хэмжих төхөөрөмжийг нэвтрүүлсэн. Мэдээллийг мэргэжлийн түвшинд хянахын тулд Солонгосын барилгын технологийн институтс нь 1996 оноос төрийн нэрийн өмнөөс тус ажлыг хариуцсан ажиллаж эхэлсэн байна. 2001 онд замын хөдөлгөөний судалгааг системтэйгээр хэрэгжүүлэх, ажлын стандартыг хангах зорилгоор замын хөдөлгөөний судалгааны удирдамжийг бий болгож, шаардлагатай бол удирдамжийг удаа дараа шинжилэн баталж байна.
2002 онд бид цахим хуудасаар дамжуулж мэдээллээр хангаж эхэлсэн ба 2019 онд детекторын эвдрэл гэмтлийг арилгахын тулд хиймэл оюун ухаанд суурилсан замын хөдөлгөөний ачааллыг хэмжих төхөөрөмж боловсруулж одоогоор нэмж суурилуулах ажлыг гүйцэтгэж байна. Замын хөдөлгөөнийг хянахад ачааллыг цаг тутамд хэмжиж, чиглэлийг ангилах замаар тодорхойлдог. Түүнчлэн тээврийн хэрэгслийн төрөл ачааллыг 12 тээврийн хэрэгслийн төрлөөр ангилж, ачааллыг хэмжиж байна. Замын хөдөлгөөний ачааллыг хэмжих аргыг үндсэндээ байнгын болон тогтмол хугацааны давтамжтай хийдэг. Эхний арга нь 1 жилийн хугацаанд замын нэг цэг дээрх хөдөлгөөний ачааллыг тасралтгүй хэмжих замаар судалдаг ба суурин төхөөрөмж ашигладаг. Цуглуулсан өгөгдлийг Солонгосын барилгын технологийн институтын замын хөдөлгөөний судалгааны мэдээлэл цуглуулах төв рүү удасгүй интернетээр дамжуулдаг. Тодорхой давтамжтай хийдэг хэмжилтийг чухал гэж үзсэн цэгүүд дээр богино хугацаанд хийдэг. Замын хөдөлгөөний ачааллыг тогтмол хэмжээгүй цэг дээр хийдэг гэж ойлгож болно. Энэ тохиолдолд замын хөдөлгөөний ачааллыг хэмждэг төхөөрөмж ашигладаг ба хяналтын камер болон мэргэжлийн хүмүүс очиж судалгаа хийх замаар судалдаг. Өмнө нь дурдсан эдгээр аргуудыг ашиглаж тогтмол цэгүүдэд байнга болон тодорхой цэгүүдэд төврээр хөдөлгөөний ачааллыг хэмжиж мэдээлэлээр хангаж ажиллаж байна. Ингэж цуглуулж дүн шинжилгээ хийсэн замын хөдөлгөөний ачааллын мэдээллийг ITS системийн мэдээлэлтэй холбох ажил хийгдэнэ. Манай байгууллагын зүгээс замын хөдөлгөөний ачааллын тоон мэдээллийг цуглуулах үүрэгтэй боловч зарим үндэсний хэмжээний корпорациуд эсвэл судалгааны байгууллагууд замын хөдөлгөөний ачааллыг хэмжих ажлыг хийж байна. Өмнө нь дурдсанчлан замын хөдөлгөөний ачааллын талаар мэдээллийг товхмол хэлбэрээр засгийн газрын албан ёсны вебсайтууд болон бидний ажилладаг тусгай системээс олж авч болно. Автозамын хөдөлгөөний мэдээллийг автозамтай холбоотой бараг бүх бодлого боловсруулахад ашигладаг. Автозамын төлөвлөлт, зураг төсөл, автозамын байгууламжийн зураг төсөл, ашиглалт, менежмент, осол аваарын мэдээлэл гэх мэт замын хөдөлгөөнтэй холбоотой бараг бүх бодлогод идэвхтэй ашиглагддаг маш чухал өгөгдөл юм. Сүүлийн үед засгийн газар, орон нутгийн засаг захиргаа төдийгүй ихтэй сургуулиуд, эрдэм шинжилгээний байгууллагууд автозамын салбарт хийх аливаа судалгаа шинжилгээ, шийдвэр гаргах үйл ажиллагаанд тус мэдээлэл өндөр ач холбогдолтой болохыг ойлгож хүлээн авч байна. Гэвч замын хөдөлгөөний ачааллыг хэмжихтэй холбоотой асуудлууд бас байсаар байгаа. Тодорхойлбол бидний ашиглаж байгаа тоног төхөөрөмжинд тогтмол шалгалт хийж байгаа боловч тухайн төхөөрөмжийн шинж чанараас шалтгаалan мэдрэгчүүд нь байнга гэмтэх асуудал гардаг. Мөн замын өргөтгөл барилгын ажлын явцад хэмжилтийн цэг дээрх мэдрэгчийг дахин суулгах шаардлагатай болдог. Солонгост одоогоор цахилгаан машин, ус төрөгчөөр ажилладаг машин олон нийтийн хэрэгцээнд нэвтрээд байгаа бөгөөд үүнийг тосд нь хэмжих шаардлагатай асуудлууд гарч ирж байна. Тиймээс бид хиймэл оюун ухаанд суурилсан дүрс бичлэгийн төхөөрөмжийг нэвтрүүлэх чиглэлээр хөгжүүлж байна. Энэ аргыг ашиглах нь зөвхөн замын хөдөлгөөний ачааллыг хэмжээ зогсохгүй. Ухаалаг тээврийн системд ашиглах давуу талтай. Мөн ердийн аргаар хэмжих боломжгүй байсан цахилгаан машин, ус төрөгчийн машиныг тоолох боломжтой болж байгаа юм. Миний одоо танд үзүүлж байгаа зураг нь хиймэл оюун ухаанд суурилсан тээврийн хэрэгслийн дүрс таних технологиг ашиглаж замын хөдөлгөөнийг хэмжих аргыг өөрчилсөн үеийн зураг байна. Хиймэл оюун ухаанд суурилсан видео төхөөрөмжийг ашигласнаар мэдрэгчүүд алдагдах, зам барихтай холбогдуулан тоног төхөөрөмжийг дахин суурилуулах шаардлагагүй болох юм. Энэ нь өмнө нь хэмжих боломжгүй байсан дэвшилтэт технологи бүхий автомашинуудыг ялгах боломжийг олгох юм. Үр дүнд нь бид замын хөдөлгөөний орчны өөрчлөлтөд суурилсан үнэн зөв мэдээллээр хангах боломжтой болно гэж харж байна.
Мөн хуучирсан бит серверүүдийг үүлэн технологид шилжүүлснээр илүү олон өгөгдлийг хадгалах, бас боловсруулах боломжтой 90 үед хөл тавих юм. Ингэснээр бид замын хөдөлгөөний ачааллыг шинжлэх, цаг хугацааг эрс богиносгоор төлөвлөж байгаа ба тогтвортой өгөгдлийг шалгаж, бодит цаг хугацаанд түгээх боломжтой болно. Үүлэн өгөгдлийн үйлчилгээний тохиргоог хийж дуусмагц мэдээлэл дамжуулах, гадаад өгөгдлийг нэгтгэх, бодит цагийн мэдээллийг цуглуулах, түүхэн дата мэдээллийг боловсруулах, хадгалах боломжтой болох бөгөөд ингэснээр олон төрлийн шинэ үйлчилгээ нэвтрэнэ гэж таамаглаж байна. Цаашид бид Монгол улсад хийсэн судалгааны үр дүнгээ дахиж танилцуулах боломж гарна гэж найдаж байна. Анхаарал тавьсанд баярлалаа.